Тус сумын түүхийг ярихын өмнө өргөн Сэлэнгэ нутгийн тухай дурсахгүй өнгөрч болохгүй лээ. Монгол орны газар тариалангийн гол бүс нутаг Сэлэнгэ аймаг улсын хэрэгцээт үр тарианы 60%, төмсний 28%, хүнсний ногооны 36%, байгалийн хадлагын 20 шахам хувийг бэлтгэж, хүнсний ногоо үр тариагаараа эх орноо хангах үйлсийг манлайлан, эх орны орхон сортын улаан буудай, хангай, орхон, ерөө үйлдвэрийн нарийн болон наривтар ноос тонь, Сэлэнгэ үйлдвэрийн үхрийг бий болгож, шаамрын тохоод анхны Монгол альмыг ургуулж, газар тариаланг эх орныхоо эдийн засгийн бие салбар болгож хөгжүүлж, бэхжүүлж, хагас зууны өртөөлөн амжилт бүтээлээрээ манлайлж, Атрын 3 удаагийн аяныг амжилттай хэрэгжүүлсэн учраас Сэлэнгчүүдийг Монгол улсын төр засаг өндрөөр үнэлж, төрийн дээд Сүхбаатарын одон, хөлмөрийн гавьяаны улаан тугийн одонгоор хоёронтоо шагнасан байдгийг. Бидний өнөөдрийн нэвтрүүлгээ бэлтгэж байгаа Сэлэнгэ аймгийн Ерөө сум маань 1924 онд засгийн газрын 42 дугаар тогтоолоор Түшээд хаан аймгийн Эрдэнэчин вангийн хушууны хүдрийн бэлчир хэмээх газар галттай хэмээх нэрээр 240 өрх 2000 гаруй хүн амтай бурайд иргэдийн хүсэлтээр байгуулагдаж байсан төвхтэй. Ерөө сум нь Сэлэнгэ аймгийн нийт газар нутгийн 19.7%-ийг эзэлдэг бөгөөд хүн амынхаа тоогоор Сэлэнгэ аймгийн 17 сумаас эхнээсээ 5 дугаарт газар нутгийн хэмжээгээрээ тэргүүн игнэнд ордог юм а. Зүүн өмнөд талаараа Хинтээ аймгийн Өмнө Дэлгэр, Төв аймгийн Мөнгөнморт, Эрдэнэ, өмнө талаараа Өөрийн аймгийн Мандал, Дархан уул аймгийн Хонгор сум, баруун болон баруун өмнөд талаараа Жавхланд, хойд талаараа Алтан булаг, Хөдөр, зүүн талаараа Оросын холбооны улстай тус хилэлдэг юм а. Тус сум нь 820.3 мянган га нутаг дэвсгэртэй бөгөөд үүний 60 гаруй хувийг оймод эзэлдэг юм а. Ерөө нутагт Ерөө, Минж, Хаданцар, Ялбаг гэх зэрэг томоохон голуудаас гадна Баянгол, Бүхлээ, Бугант, Хилийн гол, Бирлэг, Ерөөгийн их илчлэх, Шарлан, Минжийн голд зутгадаг бор морьтын нуруунаас их авсан цагаан шууд, нарийн гих зэрэг гол горхиуд энэ л нутагт байд юм а. Тус сумын нутагт байгалийн их баялгаас гадна түүхийн ховор дурсгалт газар үзэсгэлэнт нутгуудтай. Бүхлэн хүн чулуу, ялбгийн чулуун хөшөө, дархийн сүм, далангийн дун, ходоодын хийд, хадны ламын дугны үзэгдэл туйр, гүн толгойн шавраар бурхан хийж шатааж байсан газар зэргийг энд онцолж болно. Налгар намрын цаг бол ерөөчүүдийн хамгийн ихээр хөлмөр зүтгэлээ зориулдаг улирал. Тариа ногооны болц гүйцэж, тариан талбайд хүчрхэг компани дуу нүүргэлсэн өрнөн их ажлын үе байдаг юм а. Сайн байцгаана уу та бүхэндээ Сэлэнгэ аймгийн Ерөө сумаас мэдчиж байна. За манай Сэлэнгэ аймгийн Ерөө сумд сайхан намар болж байна. За 820 мянган метр квадрат талбай нутагтаа 6700 иргэнтэй. Эргэлтийн талбай, үр тарианы эргэлтийн талбай 24 мянган гаатай. За газар 69 мянган толгой малтай. За энэ жил Атрын 60 жилийн бүгтаад манай сумд бол бүтээч ажлуудыг олныг хийж эхэллээ. За гаагаас өөр манай 11-ээс жилдээ 11-ээс 13 мянган гаад үр тариа тариалдаг байсан бол энэ жил 15 мянган гаад үр тариа тариалсан байгаа. Урьдчилсан байдлаар бол 11.6 центнер ургац авахар тогтоогдод байна. Нийтдээ ер нь 91 га төмс хүнсний ногоо, төмс 107 га төмс хүнсний ногоо тариалсан байна. За ингээд Атрын 60 жилийн бүгтаа зохион байгуулж байгаа ажлууд гэвэл атарчдынхаа газар тариалан эрхлэгдэг атарчдын зөвлөгөө хийсэн. Ахмад тариалагчтай, үе үеийн тариалагчтай хүлээж авсан байгаа. За бас дараагийн нэг ажил нь Сэлэнгэ аймгийн хэмжээнд татвар газрын үйл ажиллагаанд оролцож байсан одоо эмэгтэйчүүдийг хүлээж авсан үйл ажиллагаа хийсэн. За одоо бас тун удахгүй атар газарт үйл ажиллагаанд оролцож байсан дан ганц газар тариалан гэхээсээ илүү натрын үйл ажиллагаанд оролцож байсан бүх ахмадуудаа хүлээж авч хүндэл үзүүлэх үйл ажиллагаа явагдаж байна. Сэлэнгэ аймгийн Ерөө сумынхан төрийн албан хаагчдыг чадваржуулах, хүүхэд залуучуудынхаа сурах, хөгжих боломж нөхцөлийг дээшлүүлэх, бодлого шийдвэртэй иргэдийн санал, эрэлт хүсэлтийг түлхүү ихээр тусгах, төрийн ажил үйлчилгээний чанар байдлыг иргэд олон нийтийн оролцоотойгоор үнэлж дүгнэх гэх зэрэг бодлогын зорилтуудыг дэвшүүлэн ажиллаж байна. Түүний нэг нь сумын соёлын төв юм а. За манай Ерөө сумын барилга бол 1961 онд ашиглалтанд орсон барилга байгаа. За эрхлэгч номын сан, хөгжмийн багш, бүжгийн багш, үйлчлэгч, орон нутгийн сурчлага танхимын ажилтнаа гэсэн 6 орон тоотойгоор Ерөө сумынхаа иргэд, малчид, хүүхэд залуучууд ингээд нийгмийн бүхэл давхраад бид нар соёл олон нийтийн ажлыг бол зохион явуулсаар ирсэн.
За манай соёлын төв 2016 онд Сэлэнгэ аймгийн иргэдийн төлөөлөгчдийн хурлын 27 дугаар тогтоолоор манай Монгол улсын гавьяат багш Ерөө багш гэдэг түүний аав болох хурандаа үлээвэр хөгжмийн маршийн хаан алдарсан Монгол улсын гавьяат зүтгэлтэн удирдаач Навааны цэрэн бэлийн нэрэмж соёлын төв болсон байгаа. За соёлын төвийгөө төсгөлж бид нар хүүхэд багчууд иргэдийнхээ авьяасыг олон төрлөөр хөгжүүлж ирсэн. Үүний нэг жишээ нь морин хуур, баян хуур, ёочин шанз, ятга, лимб хөгжмийн дугуулангуудаас гадна за мөн ардын болон цэнгэнт уряд дуу бүжгийн дугуулангуудыг бол тогтмол явуулж ирсэн. За үүний үр дүнд манай авьяаслах сурагчид маань аймаг улсын чанартай тэмцээн уралдаанд бол олон амжилтуудыг бол үзүүлсээр ирсэн. За ингээд товчног жишээ дуртахад морин хуурын Монгол аялгауны нэг хамтлаг маань бол Сэлэнгэ аймагта анх байгуулагдаж бид Сэлэнгийн уурсад хүүхдийн урлагийн наадмаас удаа дараа тэргүүн байрыг эзэж мөн Улаанбаатар хотноо болсон их Монгол 800 жилийн ойд бол оролцож байсан. За Монгол улсын соёлын тэргүүний ажилтан Алтан цэцэг багшийн удирдсан энтгэг бүжгийн хүүхдүүд маань 2005 оноос эхлэж Улаанбаатар хоттой болдог ган мөрний уянга энтгэг бүжгийн улсын уралдаанд мөн 10 жил дараалан төрүүлж удаа гран-при шагналыг бол авчирсан. Оросын холбооны улсын улаан үд төтнө болсон алтраг нь олон улсын наадамд манай Ерөө сумын ардын авьяастан улган чимэг тэргүүн байр эзлэж гран-при шагналыг хүртсэн. За мөн сурагч маргалгоо 4-р байрыг эзэлсэн. Энэ бүхэн бол манай байгууллагын бол амжилт бидний бах сүүлийн нэг юм аа. За мөн цаашлаад ярихад манай соёлын төв бүр байгууллагынхаа иргэдийнхаа дунд олон уламжлал болсон ажлуудыг зохион байгуулдаг. Үүний нэг жишээ нь хүүхэд багшуудын авьяасыг хөгжүүлсээр бид Ерөө нутгийнхан гэсэн урлагийн наадмыг албан байгууллага иргэдийн дунд одоо уламж болгон зохион байгуулдаг. За мөн олон улсын эмэгтэйчүүдийн баяраар эхийн ихчлэн хүндэтгэлийн арга хэмжээ, 21 дарихыг алдаршуулах арга хэмжээ, за гоо охин, манлай охин, бүсгүйчүүд, за мөн зэвсэг түвшний баяраар ирчүүд, манлай хөвгүн зэрэг тэмцээнүүдийг жил болгон зохион байгуулалтаас гадна сумынхаа засаг даргын тамгын газартай хамтарч, за мөн соёлын төвийнхөө дэргэд 2016 оноос эхлэн дуу бичлэгийн студийг байгуулж ажиллаж байгаа. Үүний үр дүнд бид нэр хоолой бичлэх, ая бичлэх, за мөн CD-нд хуулах, боловсруулах зэрэг боломжийг одоо бүрдүүлээд байгаамаа. За манай соёлын төв маань 2002 оноос эхлээд аймагта үйл ажиллагаагаар тогтмол тэргүүлж эхэлсэн. Үүний нэг жишээ нь улсын мэргэжлийн хяналтын шалгалтаар бол 2002 онд хангалттай сайн үнэлгээ авч одоо гэрчлэгээр шагнагдчихсэн бол аймагта шилдэг соёлын төвөөр 3 удаа, за мөн шилдэг соёлын төвийн эрхлэгч номын санчаар мөн 2 удаа, за шилдэг номын сан гэсэн батламжийг бас 2 удаа хүртсэн. За сумынхаа хөдөлмөрийн авраг хамт олноор 2 удаа шалгарч үйлдвэрчний эвлэлс зохион байгуулдаг хамтын гэрээ хэрэгжүүлж байгуулахаар одоо 3 удаа шалгарсан ийм хамт олон одоо ажиллаж байгаамаа. Нэгдсэн үндэсний байгууллагын ерөнхий ассамбле 1992 оноос эхэлж жил болгоны 10 дугаар сарын 1-ний өдрийг олон улсын ахмадын баяр болгон тэмдэглэхийг дэлхийд даяар албан ёсоор тунхагласны дагуу манай улс 1992 оноос эхлэн ахмадын баярыг уламжлалт болгон тэмдэглэсээр даруй 20 гаруй жил болжээ. Биднийг тус суманд ажиллах үеэр ахмадын баярын хүрээнд зохиогдсон хөгжилтэй өдөр дуун цэнгүүнийг жаргалтай дүүрэн төрийн бус байгууллагын хамт олон зохион байгуулж байсан бөгөөд уг арга хэмжээнд Монгол улсын ардын жүжигчин Самбуу, Монгол улсын гавьяат жүжигчин Чулуухөө, Монгол улсын гавьяат жүжигчин Туул нар уг арга хэмжээндээр хүрэлцэн ирж ахмадуудтай нэгэн өдрийг дуу хуур инээд хөгжөн дүүрэн өнгөрүүлсэн юм аа. За хөгжилтэй өдөр гэсэн сайхан цэнгүүн үнэхээр сайхан болж байна. Манай Сэлэнгэ аймгийн дулаахан тосгоны ахмадуудын цэнгүүн баяр багталтай орж байна. Энийг зохион байгуулж байгаа энэ баг бүрэлдэхүүн Монгол улсын одоо ардын жүжигчин гавьяатуудаа маш их баярлалаа. Ард түмэндөө ялангуяа ахмадуудаа ирж дэрэгдэн ирж ингэж үйлчлэж чадвал маш их баяртай байна. Өнөөдөр энэ Ерөө суманд Ерөө бүсийн ахмадуудын төлөөллүүд оролцсон энэ сайхан арга хэмжээг зохион байгуулж байгаа хөгжилтэй өдөр энэ төрийн бас байгууллагын хамт олонд хүн талархал илэрхийлье. Ахмад наснуудын маань нэг өдөрч гэсэн сэтгэлийн сэргээж, сонрын мэлаж, мэлмигийн одоо мэлаж байгаа энэ сайхан арга хэмжээг зохион байгуулж байгаа та бүхэнд их баярлалаа. Бид бүхэн Жавхлан цумаас 25-аа ирж энэ арга хэмжээнд оролцож байгаа. Ер нь манай суманд энэ ахмадын дунд цэнгэн бүр тогтмол ажиллагаалууд явагддаг. Гэхдээ энэ удаагийнх бүр гавьяат ардын жүжигчин дуучтайгаа
Тэгээ малчин телевизтэй хамтарч явж байгаараа бас нэг онцлог харагдаж байна. Манай ахмадууд эрэндээ их дуртай оролцдог. Ялангуяа би өнөөдөр бараг ахмадын дунд цэнгүүд анх удаага орж ирж байгаа юм. Тэгээд бүжгэнд партнертойгоо үчээдсэн гэл да. Баяр эзэлтэй баяртай байна. Гэхдээ ахмадууд бид нэр тэтгэврт гарлаа гэд гэрт суугаад байхгүй аль болохоор хөдөлгөөнтэй, хөгжимтэй одоо аль олонтойгоо байвал одоо биднээс урт наслж удаан жаргахын үндэс байх болов гэж боддог юм аа. Тэгээд хол оройн тойргийн сумууд ирсэн байна, сумдын ахмадууд ирсэн байна. Тэгээд эднэрт ерөөгийнхэн ахмадуудаа эрүүлэн сайн сайхан бүхнийг хүсэн ерөөё. Сэлэнгэ аймгийн Ерөө сумынхан Эртнээс нийгмийн идэвх сайтай хөлмөрч түмэн байдгийн дээр дууч ард түмэн гэдгээр нь монголчууд андахгүй сайн мэддэг. Эх орныхоо хөгжил цэцэглэлтийн төлөө залуу халуун насаа зориулж авсан ахмадууд энэ удаад урлаг соёлын дивжэнэ уянгад сайхан дуу хуураараа өрсөлдсөн юм аа. Дараагийн манай оролцогч 2 дугаар 2 мегмар сүрэн таны хүндэт хөрөө. Сайхан сэтгэлээ харлаж яваарагэ хүчтэй хийдэмэ хүсэлээ шингээ дурмаараа ямар сайхан хүмүүсийг урхамнаа эдгэсний аван сарнидо Ингээд ахмадууд дуугаа дуулж ардын гавьяатууд дүнгээ гаргалаа. Хөгжлийн өдөр дуун цэнгүүний дууны уралдааны тусгай байрыг Бямбажав Динсма, харин 3 дугаар байрыг Ахмад Сүхбаатар, 2 дугаар байрыг Цэрэн Долгор, тэргүүн байрыг Ахмад Сэвэнгнар эзэлсэн юм аа. Харин бүжгийн тэмцээнийг Монгол улсын гавьяат жүжигчин Нанстын Чулуун хүү өөрийн биеэр биечлэн шүүрсэн бөгөөд энэхүү уралдаанд Тунгалаг Галия 2-ын хос 3 дугаар байр, Ариуна Оюун Бэлэг нарын хос 2 дугаар байр, харин тэргүүн байрыг Батцагаан Лавгсүр нарын хос эзэлсэн юм аа. Монгол ардын дуу валли дууя. Тэгээд янзтай шиг явж хөгжмөө одоо програмд их гоё. За бүгдээ сайхан бүжгэд бас цаагаар. Ер нь энэс хаш яг бүжгэн дээр бол юу яаж ийш жоохон алдаад байна. Учраа болохгүй биш.
баярын үйл ажиллагаан дээр зөвхөн Ерөө сумын ахмадууд төдийгүй зэрэгэлдээ Дулаанхан, Жавхланд хөдөр сумын ахмадууд өөрсдийн унаагаа хөлөглөн ирж оролцсон юм а. Хөрш сумдын ахмадууд илүү ойр дотн байж нийгмийн тусдаа олон ажлуудад хамтран оролцож, туршлагаа солилцож, залуу үеэ сурган хүмүүжүүлж, алтан сургамж сургаалаа хайрлаж, зааж зөвлөх гээд олон ажлыг тэд санаачилж, хамтран гүйцэтгэж байгаа нь үнэхээр бахархмаар байлаа. Энэ бол манай ахмадын өргөө. Энэ өргөөндөө бид нар их олон үйл ажиллагаа бас хийж яадаг. Тэгэхдээ сар бүр манай ахмадууд маань 10-10-ны дуун цэнгүүнийг бас үргэлж дандаа хийж яадаг. Албан газрууд маань үүнийг дэмждэг. Компани хоршоо одоо аливаа аж ахуйн нэгжүүд бидний ажлыг байнга дэмжиж бид нар бас баяртай байдаг. Тэгээд ахмадууд маань энэ 10-ныхаа цэнгүүнд бүр ирээд тогтмол ирээд ингээд сурцсан. Энэнд би бас бахархаж байдаг. Тэгээд бидний энэ ажлыг дэмжиж сум орон нутгийн хамт олондоо дандаа баярлж байдаг. Утгагүй атар газар эзэмшсэний 60 жилийн болно. Юугаараа түүхтэй вэ гэхээр энэнгээрээ л түүхтэй. Яагаад гэвэл одоо анхны Монгол улсын хөдөлмөрийн баатар маань манай сумаас гарч ирсэн. Бямцогт дотраараа бид нар бол бахархдаг. Яагаад гэвэл Монгол улсын анхны хөдөлмөрийн баатартай гэдгээр бид нар бол бахархдаг. Энэ дуун цангуунд маань ардын жүжигчин Самбуугай Монгол улсын гавьяа жүжигчин Чулангуугай, Монгол улсын гавьяа жүжигчин Туулгай маань ирж бидний энэ дуун цэнгүүнд бас их сайхан сэтгэл төрүүлэхээр олон бидний одоо дээхэн үед сонсч байсан гоё дуугаар маань ая дуугаа өргөж биднийг баясгалаа. Энэ дуун цэнгүүнд маань ганцхан манай сум орсонгүй. Бидний хажуухан талд байгаа Дулаанхан, Жавхланд сумын ахмадууд маань хүрлсэн ирж бас бид нартайгаа хамт нэг өдрийг өнгөрөөсөнд нь би их баяртай байна. Монгол улсад атар газар эзэмшиж газар тариаланг бие даасан салбар болгон хөгжүүлсний 60 жилийн ой энэ онд тохиож байгаа билээ. Манай улс 3 удаа буюу 1959, 1976, 2008 онд атрын айныг зохиож байсан бөгөөд анх дугаар айнаар 246 мянга гаруй га атар газрыг хагалж 334 мянган гад тариалалт хийж 315 мянган тонн ургацыг хурааж авч байжээ. 2 дугаар айнаар 12 сангийн аж ахуй шинээр байгуулагдаж 250 мянга гаруй га газрыг нэмж хаглан 560-аас 670 мянган гад үр тариаг тариалж 680-аас 860 гаруй мянган тонн ургацыг хурааж авсан байдаг. Ингэснээр дотоодын хэрэгцээгээ бүрэн хангаж экспортод гаргаж байсан түүхтэй. Атар газар эзэмсний түүхт ойвол Сэлэнгэ аймгийн Ерөө сумтай салшгүй холбоотой. Уг сумаас анхны Монгол улсын хөдөлмөрийн баатар Намжлын Бямцогт төрөн гарсан бөгөөд тэрээр Хөвсгөл аймгийн Тариалангийн сангийн аж ахуйд 1949 онд дагалдан тракторчнаар ажилд орж ажил хөдөлмөрийн гараагаа эхлээд 1955 онд Сэлэнгэ аймгийн Ерөөгийн сангийн аж ахуй байгуулагдахад ирж ажиллан тракторч компанич байхдаа 1958 оны 2 дугаар сарын 18-нд Монгол улсын хөдөлмөрийн баатар болсон юм гэдгээ. Тус нутгийнхан хөдөлмөрийн баатраа ихэд хүндэтгэж, хөшөө дурсгалыг босгож, түүнийг эд атар газрыг хагалж эрмэг чадлаа гайгуулж авсан хүчит тракторыг нутгийн хоймортой хүндэтгэн байршуулсан байдаг юм а. Энэ зуур түүний охин Бямцогтын уран чимэгтэй бид цөөн хором ярилцаж, дурсамж дурдтгалаар нь аялсан юм а. Тэгэхээр яхаа аргагүй бас их гоё бахархалтай багт юм аа. Монгол улсын хамгийн анхны одоо энэ мундаг хөдөлмөрийн баатар хүний одоо охин нь болж төрсөн бол үнэхээр яхааргүй хойд зохиол за мөн одоо ааваараа их сайхан бахархдаг баг. Тийм ээ, би ааваараа их бахархшаадаг. Манай аавч бол анхны хөдөлмөрийн ууган баатар хүн байгаа тариалж тий. Тэгэхээр яг одоо энэ гэрэлт хөшөөний тухайд бол бас мэдээж яг аавынтай бас тухайн үед хөлөглөж байсан одоо энэ хүчит техникийг одоо энд та бүхэн маань бас яг энэ тариачидтай, тариаланчидтай бас зориулан бас энэ хүү сайхан хүндэтгэлийн хөшөөг сөндөрлүүлсэн байх шүү дээ. Тийм ээ. Бол амттай л ярьжид энэ миний энэ анх барьжсэн тракторын байгаа ингээл манай аав тэгж бид дээрж хуйчилж ярьдаг л байсан л бид тэгж л сонсч байсан юм л та тий. Ерөө сум маань өөрөө их сайхан сум биш үү? Ямар сайхан байгалийн тогтцтой, ямар сайхан одоо ёстой сүрлэг сайхан уул байж байна. Тийм ээ газар тариалангийн одоо бас л яг Сэлэнгэ аймагтаа нэлийн дээгүүр ордог ийм сум байна тий. Төмөс хүнсний ногооч гэл байж байна. Энд дарвай буудаач тариалж ил байна гэх юм тийм ээ. За ер нь бол мал ахуйтай ч үт юм уу. Ер нь Монгол улсын
хэмжээнд бас нэлийн дээгүүр орох сум баха. Би бас тэгж бодож байна. Таны хувьд яг одоо энэ суманд ажиллаж амьдарч байгаа хүний хувьд бид ч одоо бас л их ажилтаа штэ аав ээжээсээ дөрөөс өглөө босоод мал ахаа янзлан газар тариа хашаандаа ногоо жимсээ тарина тий хүрээнүүд юу л болж явууд ногоо хашаан дотор бол зөндөө ногоо могоо тарьд бид нар ч завгүй л ажилт юм да аав ээжээсээ дөрөөс нь тий ер нь манай ерөөчүүд чи их завгүй ажилт хүмүүс штэ гэртээ ер нь баг орд юм өдрөөхөн л гадаанаа мал ахаа хашаал ногоо тариагаа тариал ерөөсөө их л ажилтаа хүмүүс гэж боддгийг шүү дээ ерөөх нэг. Ямар суудсанд хүн сууж байна гэдгээс одоо хэр зэрэг ажилч хичээнгүй хүмүүс суудаг вэ гэдэг нь бол илгээ харагддаг л да. Тэгэхээр надад бол үнэхээр гоё санагдчихэв. Зам харгуучаас сайн хөгжсөн юм байна. Энэ үртэл Улаанбаатар хотоос ямар ч түүртэхгүйгээр 300 гаруй км газар Ерөө сумыг зориод ирж болдгийм байна. За бас устай энэ Ерөө голтой янз энэ хаяанд байгаа суурсчаа. Янз голыг дагсан буруснууд байна. Өстэй бургас жимс ногоо бүх юм илүү байна да одоо ингээл наадмаар. Наадам өнгөрөөл тэгээ ногоонд гарна штэ жимс ногоонд. Гүзээлсэн жимсэндээ гарна бид нар ч. Энэ жил та одоо хуваараа ямар ногоо тариал тухайлбал хуваараа би энэ жил чинь төмс жижиг хүнсний ногоонууд те өхрийн нүүдмүүд хашаанда тариалж байна да. Ер нь айл болгон л хөдөлмөрч. Айл өхөн хөдөлмөрч ерөөг айл. Ер нь зүгээр суудгүй бүр харгалтай айлсан манай ерөө. Мундаг ажилтаа. Хөвшин залууг л хүүгээд идэв штэ одоо тий. Ажилгүй гэж ерөөсөө илдэггүй бид нар бүгд ажилтаа. Тэгэхээр яг энэ Монгол улсын хамгийн анхны гэгддэг тийм ээ энэ Монгол улсын гэж тодорхойлогдож явдаг хөдөлмөрийн баатар энэ сайхан аавын үр сад байна. Мэдээж хэрэг аавыт нь зам өрөөр түүжээлэн ажиллаж байгаа олон тариачид бас байгаа мэдээж хэрэг тийм ээ. Тэгэхээр тэр болгондоо зориулах гоё чин сэтгэлийн мэдчилгээг илгээгээч гэвэл. Одоо ерөөгийн минь атрын 60 жилээ болгож байгаа. Аав маань байсан бол одоо их л сайхан хэлхэл байсан байх та тий. Би болохоор бол бас л дотор бас их л сайхан байна. Энэ олон тариаланчтай одоо тэгээд 60 жилийн баярын минь одоо өргөн дэвшүүлъя л гэж хэлээ да. Аз жаргал сайн сайхан бүхний хүсэн өрөө та бүхэндээ. Урт насалж удаан жаргаарай л гэж хэлээ да тий. Ерөө бүс нь төмөртэй хүдрийн орд газрыг түшгэлсэн аж үйлдвэрийн цогцлборыг бий болгон хөгжүүлж, орчин үеийн төв суурин газрыг бий болгож, эрчимдсэн мал аж ахуй газар тариаланг хослон хөгжүүлэхийг эрхэм зорилгоо болгон ажиллаж байгаа бөгөөд Атрын 60 жилийн ойг өгцөн олон ажлуудыг хийж санаачилсаар байгаа илээ. Энэ сум орон нутагт өөр ингэсэн тодоос тод зам өрөө үлдээж хүн ардтаа эрүүл эко хүнсээр хангах их үүргийг хүлээсэн хамт олон бол Монгол улсын гавьяат механик живлагч Гамболд захиралтай Сэлэнгэ аймгийн Ерөө сумын их шинстэй компани маа. 2017 онд Монгол улсын засгийн газрын тэргүүн Эрдэнэт Сэлэнгэ аймагт ажиллах үеэрээ тус аймгийн Ерөө сумын их шинстэй компанийг Монгол улсын өрийн аж ахуй болж байгааг албан ёсоор мэдэгдэж улсын бүртгэлийн гэрчилгээг гардуулан өгсөн байдаг юм а. Тус компани нь буудаан үрийг шинжлэх зорилгоор олон чухал ажлуудыг хийж байгаа бөгөөд үрийн аж ахуй болгож өргөцснөөр цаашлаад сумынхаа жижиг аж ахуйн эрхлэгчдэд буюу тодруулбал 100-га 200-га талбай бүхий газруудыг үрээр хангах боломжтой болж байгаагаа компани захирал Гамболд тухайн үед танилцуулж байсан билээ. Уг компани хойд хэсгийн талбай нь өмнөх нийгмийн үед Ерөө сангийн аж ахуй гэж байхад өрийн 5 дугаар баригад хэмээн ажиллаж байсан өрийн аж ахуйн угшралтай бөгөөд тухайн үед өрийн аж ахуйн агрономчоор Монгол улсын гавьяат агрономч Шархуугай ажиллаж байжээ. Харин одоо тэрээр тус компани зөвлөхөөр ажиллаж байгаа юм байна. Насаараа тариа будаага тарьж энэ салбарт ажиллаж исэн одоо тууштай төсөжсэн ийм ахмад үеийн тариаланчдын хүчинд газар тариалан маань араа нэг сөхөрчөөгөө явж байгаад ингээд Атрын 3 дугаар аян эхлүүлсэн 2008-9 оноос ер нь эрчимтэй хөгжиж өнөөдрийн шинэ түвшинд хүрсэн. Тэгэхээр энэ хөрс хамгаалах чиглэлийн ажил төр засгийн дэмжлэг ашиггүй хэрэгтэй. Одоо хөрсөө урьд шимийг бууруулахгүй олон жил цааш нь Монголын ард түмний жижигхэн хөрсийг тал бүрээс нь хамгаалах тал дээр төр засаг бол нэлээд бодлогоороо дэмжиж ажиллах хэрэгтэй. Тэрнээс гадна энэ боловсон хүчний хувьд бас их дэмжих зайлшгүй шаардлага байгаа. Яг хоо газар тариалангийн компаниуд бол өөрснөө боломжоор өөрсдийнхөө
мэрэгжилтэнгуудыг бэлдээд ингээд ажиллаж байна. Ерөө суманд төрж өссөн эдүгэж гисэн амьдран суугаа өөрийнхөө намтар түүхээ бичлцэж ажил хөдөлмөрөө эрхлэн суугаа олон сайхан ахмадууд байдаг. Би тэтгэвртэй гарчлаа гэд гар хомхиж суулгүй. Залуу наснаасаа өдий хүртэл сурсан эрдмээрээ бахархаж омгшиж, алтан тариа халиуран найгах талбайдаа хүчит трактораа хуржигнүүлэн дуугарч, эр хүний цог хиймраа сэргээж аваа ахмад тариаланчдын төлөөлөлтөд бид энэ үед уулзсан юм а. Тэдний нэг нь зундын лавг очиргой. Тун удахгүй одоо Сэлэнгэ аймгийн Ерөө сумын маань за атар газар эзэмсний түүхт 60 жилийн ой болно. Тэгэхээр таны маань хувьд гэх юм бол яг энэ Сэлэнгэ аймгийн Ерөө сумын унган хүүхэд төдийгүй за мэдээж хэрэг одоо тун удахгүй болох гэж байгаа атар газар эзэмсний одоо энэ 60 жилийн ойд хамгийн их үүрэг оройлтой хөө. Тэгээ таны бас дурсамжаас нь бас хуваалцъя гэж бодож байна. За би бол одоо 1975 онд тракторын жолооч анх болсон. Ерөө сумын унган хүүхэд. Тэгээ яг миний трактор гамж болсон гавьяа бол одоо эргэн тойрон тракторын одоо дуу хангилсан хөөх давхуу цагч нь техникийн хөдөлгөөнд их дуртай байлаа. Тэгж л одоо сонирхлоо тракторын жолооч болсон л да. Монгол улсын анхны гих тодтголтой олон зүйл одоо Ерөө суманд маань байна. Монгол улсын анхны хөлбөмбөрийн баатар бас энэ сумаас төрөн гарсан байдаг. За зөвхөн одоо түүнээс хойш түүчээлээд дөрвөн хөлбөмбөрийн баатар бас энэ нутгаас төрөн гарсан гэсэн түүхтэй гэсэн. Энэ тухай сонирхъя гэж бодож байна. Байлгүй явах вэ. Би ч хүүхэд байхын одоо манай анхны газар тариалангийн ууган баатар Бямсагтгой байж байна. Тэгээ тэрний дараа хөдөлмөрийн баатар Баттар гэж байгаа, Лосон жимд гэж байгаа, Алтан гэрэлгой одоо хөдөлмөрийн баатар Гавьяат механикч Алтан гэрэл гэж хүн байна. Тэрний одоо улсуудын гавьяа зэтгэлийг одоо үнэлээд баршгүй. Сайхан тий. Ерөө голын ирэг дээр одоо энэ сайхан одоо чийг харавсан усныхаа голынхаа ирэг дээр тариагаа дарж дэнж ногоогоо халиуруулж явсан үе зөндөө байгаа биднээс тий. Атрын яг ингээд улсаас тухайсан аянуудыг зохион байгуулдаг. Тийм ээ, атрын 1-р аян ч байт юм уу? Атрын 2, за сүүлд атрын 3-р аяныг бас эхлүүлсэн. Тэгэхээр таны хувьд гэх юм бол яг аль аянд нь бас оролцож зүтгэж явж байна. За би чи болохоор анх хугацаагаас эхлээд 1-р аяны төгсгөл, 2-р аяны анхдагч юм байна. Ааха, яг гар бие оролцож. Гар бие оролцсон. Одоо атрын 2-р аяны шанг татаж явлаа. Тэгээ 1-р аяны сүүлийн одоо тариаг хороож явсан усуд. Техник хэрэгсэл гэдэг зүйл бол одоо ялангуяа одоо юу гэдэг цахим одоо гар утасч байт юм уу тийм ээ, энэ зүйлүүд бол өдрөөс өдөр эрт тусам өөрчлөгдөж шинжлэгддэг. Тэгэхээр техникийн хувьд ч гэсэн жил эрт тусам шинжлэгдэж байдаг. Мэдээж хэрэг атрын 1-р аяны төгсгөл 2-р аяныг одоо та маань эхлүүлжсэн гэлээ. Тэр үеийн техник болоод за энэ өндөрлөөс одоо харж байгаа одоо энэ тариалангийн талбайд ажиллаж байгаа техникийн тухай та агуу биднээс одоо энэ анх тракторын жолооч одоо комбайн ч болж яхад дуу чимээ хангилсан, шороо даасан тодголцсон одоо тэр хүний нөхцөлийг одоо бодоогүй тэр сайхан техник, мундаг техник байсан юм а. Биднээс ч тэрэндээ их багталтай сайхан байсан, шороо даасан думж явсан. Одооны техник бол одоо ерөөсөө л хөгжил агуу болсон шүү дээ. Одоо сүүлийн үеийн залуучууд одоо сайхан юм дотор амьдарч байна. Ер нь Ерөө сумын иргэдтэй Монголын ард түмэнд одоо хөсгөд ер нь ирээдүйн атрын 60 жилээр манай Ерөө сум алтан газантай одонтой болчих болоо гэж дотроос баярлж байна. Яагаад гэвэл атрын том сангаж шүү дээ манайх. Тий. Тэгээ анхны шанг. Тий, дөрвөн баатар дөрвөлдсөн 2 гавьяаттай тий мундаг учраас ер нь тэгжил бидээс гардаж явдээ. Өөрснөг биш, сум орон нутгаа. За баярлалаа танд. Аз жаргал эрүүл нэг хамгийн сайхан мөнхийг хүсье. За та бүхэнд энэ Ерөө нутагт холоос ирж одоо биднээсийг танилцуулж оролцох гэж явсандаа та бүхэнд сэтгүүлч та бүхэнд их баярлалаа. Зураглагч та баярлалаа. Тэгээ энэ нутгийн зонгоолонд их баярлалаа. Биднээс ажил ус өргөж өөдөр нь дэвшиж явах болтгоо гэж ерөөдөд да. Сэлэнгэ аймгийн Ерөө сумын нархан цэцэрлэг. Тус сум нь Монгол улсын хэмжээнд багтаа баг сургууль, баг эмчийн салбар, хүүхдийн цэцэрлэгийн үйл ажиллагаа явуулдаг цөөхөн сумдын нэг. Бид өнөөдрийн нэвтрүүлэгтээ мянган хүүхдийн ирээдүйн суурь боловсролыг тавьж өгдөг нархан цэцэрлэгээр зочилсан юм а. Уг цэцэрлэг нь бүсийн төв эгддэг бөгөөд Зэрэгэлдээг Дулаан хаан, Буганд, Жаргаланд хөдөр сумдын цэцэрлэгүүдтэй хамтран ажиллаж, олон удаагийн уралдаан тэмцээнүүдийг зохион байгуулж, хүүхэд хөгжил тал дээр илүү анхааран ажилладаг юм байна. Үлгэрийн цаг гэдэг бол юусан манад цэцэрлэгийн хэмжээнд бол тогтсон ажил
За энэ болохоор жил болгон эцэг эхчүүд маань тэмцээн оролдоороо нэг явна. Жилд нэг удаа хүүхдтэй тухайн ангид үдсэж байгаа үлгэрээрээ бас үлгэрээ хүүхдүүдэд буцаж тоглож өгдөгөрөө бас нэлээд давуу талтай байгаа. За сургалтын цөм хөтөлбөрийн тал дээр болохоор бид нэр бол яг энэ 2018 сарын 9 оны хичээлийн жилд бол 7 дугуулан хичээлүүлж байна. За энэчнээс бол бүжгийн дугуулан байна, гимнастик байна, даам байна, шатар байна, айкогийн дугуулангууд бас манай дээр хичээлж байгаа нь бас маш авууштай байгаа. Тэгээд манай цэцэрлэг бол яг бүсийн төв, ерөө бүстэй бол манайх Дулаан хаан, Буганд, Хүдэр, Жавхлан гэсэн бүсүүдийг бол сомдуудыг бол хамруулдаг. За энэ сомдуудынхаа донд болохоор 2017-18 оноос эхлээд бид нэр уламжил болгон ногоон гэрэл цагаан шугам гэдэг тэмцээнийг бол зохион байгуулсан. Тэгээд 2 дахь жилдээ энэ жил манайх бол зохион байгуулсан. Тэгээд энэ бол одоо цаашдаа уламжил болоод дараагийн сомд руу бас ингээд шилжин явж байгаа. Ийм бас амжилт бүтээлтэй байна. Тэгээд түүхэн 60 жилийн ой болох гэж байгаа нийт Сэлэнгийн ерөнхий боловсролын сургуулийн багш нар болон СΟБ-ийн багш нартаа баярын мэндийг дахин өргөн дэвшүүлье. Монголын ирээдүйг түүчээлэн нэр төртэй авч явах иргэдийг бэлтгэж, эрүүл энх өсгөж хүмүүжүүлэхэд тав тухтай орчин юунаас илүү чухал. Хүүхдийг бид цав цагаахан цаастай зөөрлөдөг. Чухмал тэр цаасан дээр ямар зүйл урлана, түүнийхээ хэрээр гэгээн дурсамж болон тэдний сэтгэлийнх нь гүнд тодоос тод оногшиж үлддэг. Тиймдээ ч тэрл сайхан гэгээхэн ертөнцийн босох бүтээл болгоно. Энгүүн сайхан байдлахын төлөө багш болгон хичээл зүтгэлээ гаргаж хичээнгүйлэн ажилдаг юм а. Таны, бид бүхний ирээдүг гэрэлтэй гэгээтэй өнгөтэй өөдтэй байлгахын тулд ирээдүгөө бид инхрийлэн услах ёстой байлээ. Монголын ирээдүй болсон бяцхан дүүнартаа эрүүлэх аз жаргалыг хүсье. Сэлэнгэ аймгийн Ерөө сумын сургууль 2017 онд түүхт 90 жилийн ойтойгоо золгожээ. Эдүгээ 2019-оос 2020 оны хичээлийн шинэ жилд нийт 27 бүлгийн 700 гаруй хүүхдүүдийг хүлээн авч хичээлийн шинэ жилийн нээлттэй хийгээд байна. Энэхүү 90 жилийн түүхэн хугацаанд энэ сургуулийн бий болгож бүтээсэн ололт амжилт бүхэн нь байгуулагдсан цагаас өдий хүртэлх үе үеийн удирдлага хоорондын эргэх холбоо сайтай ажиллаж, альваад шинэ хөтөлбөр хэрэгжүүлэхэд бие биенээсээ туршлагаа хуваалцаж, нэг баг хамт олон байж ирсэндээ салшгүй холбоотой бөгөөд энэ ч эдүгэгийн эвсэг бүтээлж санаачлагтай хөдөлмөрч сайхан хамт олныг бүрдүүлэхэд ихээхэн түшиж болсон бизээ. Ялангуяа аймаг улсдаа сурлаг, спорт, урлаг, хөдөлмөрийн уралдаан тэмцээн олимпиадуудад амжилттайгаар оролцож, үргэлжид тэргуун байруудыг эзэлж байгаа багш, сурагч, ажиллагчдын тоо жилээс жилд нэмэгцээр байгаа нь энэ хамт олныг хэрэг зүтгэлтэй вэ гэдгийг тодоос тод харуулж байгаагийн нэгэн илрэл үзье. Тус сумын үе үеийн төгсөгчид өөрсдийн санаачилгаар их сумандаа нилээдгүй ажлууд хийдэг нь үнэхээр талархууштай санагцсан. Тухайлбал зарим төгсөлд эмнэлгийн тасгийг тогтжуулсан байхад зарим нь сургуулийн анги танхимыг тогтжуулсан байх жишээтэй. Нутаг усандаа хийж гүйцээх төсөв хүрэлцэхгүй ажлуудыг ийхүү залуус санаачлан гардан хийж байгаад нь ахмадууд нутгийн удирдлагуудаас ч гэсэн талархлыг хүлээж авдаг бөгөөд залуус тэднээс урмын үгийг харамгүй авдаг байна. Бид сургуулаа төгсчлөө гэд гар хумхиж суулгүй төрлөх сум орон нутгийнхаа төлөө хичээнгүйлэн ажилдаг үлгэр жишээ Ерөө сумын төгсөгчөддөө ахин талархал илэрхийлье. Дашрамд сургуулийнхаа түүхт 90 жилийн ойд зориулсан Эрдмийн цагаан өргөө хэмээх энэхүү дууг тус сургуулийн төгсөгч хүрлээ дуулан үзэгчдийн хүртэл болгож байжээ. Хөгжил баясгал дүүрэн хүүхэд насны дурсамж ертөнцийг бидэнд таниулсан Ерөөгийн 10 жилмээ Тус сум нь дэд бүтэц сайтай, толитл сайхан зассан засмал замаар, мөн төмөр замаар төвггүйхэн тус сумын нутагт төрчихнэ. Сум дундуураа Ерөө гол урсан өнгөрдөг учраас нутгийн иргэд нарийн ногоо, мод бут, жимс жимсгнийг төвггүйхэн тариалчихна. Сумын төвд Монгол гэртээ айл туйлын ховор.
Дийлийнх нь сайхан шинхэн модон 2 давхар хувийн хауснуудыг сөндөрлүүлэн барьжээ. Энд өрх бүрийг үйлдвэрлэгч гэж нэрлэж болно. Ер нь Ерөөгийн айлууд дундаас жимс ногоо тариалаагүй айлыг бараг олохгүй шүү хэмээн нутгийн иргэд хуучилж байсан нь сэтгэлд их л дотн санагдсан юм а. Бид энэ зуур чимэд цэрэнгийн тогтхмаа хэмээх хөдөлмөрч Ахмадын гэрээр зочилсан юм а. Хэдийгээр энэ айлын хашааны хаалгаар орсон ч гэлээ яваад ормогц том ой модонд орчихсон юм шиг тийм л сайхан мэдрэмж байгалийн сэтгэл дотн анхлын өнөр биднийг угтаж авлаа. Энд зэрлэг гүзээлзэгнээс ахуулаад үхрийнүүд, нохон хушуу, хуш, монс, нарс, шинс, улайс, хуайс гэд бүхий л төрлийн мод, жимсний бут, нарийн ногоог маш замбраатайгаар тарьж ургуулсан нь ямар их хөдөлмөр зүтгэл гаргасныг бэлхнээ илтгэнэ. Энэ одоо таны хэдэн жилийн хөдөлмөр вэ? Энэ ч одоо 90 оноос хойш л одоо болтол ингээл одоо 30 гаруй жил болчихё да. Тийм ч одоо эхлээл би энэ голоос нэг ганц улаас нэг тэхийн шэгний мод 290 онд авцар тарьчгаал одоо пенсэндээ гарсан хүн одоо юу хийх үү гэсэн сэтгэлээр нэг 10 үнээ саадаг байлаа тэрийгээ саачгаал тэгэл хүн ч бас нэг жоох юмнаас урам авчдсан юм билээ шүү дээ. Нөгөө модоо ургуулan гутаал өөр сэтгэлээ төрөөл тэгэл их л юмнууд үржүүлээд авъя гээл энэ мос мойлны чи яснуудыг ийш нь хийгээл нөгөөдгий чи одоо энэ ясн ургаж ил энэ иймэрхүү яснуудад 2 жилийн дараа шилжүүлээл энэ ой тайг болгоод авчиж байгаа юм чинь би. Ер нь тэгээд энэ чи юм болгон өрөөрөө ургадаг юм. Удахгүй Ерөө сумн маань Атар газар эзэмсний 60 жилийн түүхээ байгаа юм. Би ч одоо бас 60 онд Ерөө сангийн ажихын курс сууж трактор чинь 3 жил болсон трактор барьсан хүн. Тий. Тэгээ бас тэр ойгоо бас тэмдэглэнэ бас. Тий. Тэгэхээр намар гэд хэд ч одоо тэгээ намар манах ч тэгнэ. Янз янзын жимсээ хураана. Гэвь би чинь жимсээ хураахаас өмнө модоо нөгөөд шаланка залгаж байгаа л усалж хайчдаг байхгүй нөгөөд яагаад өөр хорхоо юмнууд нь унаг цэвэрхэн болог гэл тэгэл усалчгаал жимсээ түгэл ахиж нэг усан дугаагаал шүүгээл аваад тэгэл махны машинаар машиндаал нөгөөд чацарганаа болохоор хулуутай холиод машиндад янзын гой барин болдгоо шүү дээ. Эсгэлэнгүй болчих чацарган чинь зүгээр л ус болчих шүү дээ. Тэгэхээр хулууга хийгээл сахар хийж байгаа чанаал өтгөн болгол авчдаг. Янзтай ямттай болчихдог. 70 гаруй насыг зоогилж ийн гэж энэ өвчин. Би 75 надад одоо хөлний л өвчнөд болчиход байгаа л уусаж өөр нэг өвчин алгаагүй. Одоо миний жилийн улсууд олон л байгаа. Тэгтэл одоо ой тайг шиг болгоосоо л гэж бодож байна. Гадаах ой тайг шиг ажилгууд гэж гэрийн гадаа л уулзж яадаг шүү. Ажилгүй гэж үтээ яриараа гэрийнхээ гадаахыг их л олшруулж миний нэгэн адилаар мод тарьдгүй махад хүнснийхээ ногоогч болсон тарьж байгаараа л гэж хэлмээр байна да. Тогтмоогоо үнэхээр хөлмөрч хүү юм. Зөвхөн тариа ногоо мод бот үржүүлээ зогсохгүй үнээгээ сааж сайл сүгээ боловсруулж намар хичээлдээ буцах хүүхдүүдийнхээ болон ахан дүүсийнхээ өрхийн хэрэгцээг хангадаг ажээ. Биднийг буцахад ааруул хурууд амтад сайхан гүзээлзэгний чанамлаар гарын бэлэг болгосон эрхэм танд ахин талархлаа илэрхийлье. Бид эндээс гараад нутгийн иргэдээр заалгаж баасан сүрэн химээх бас нэгэн хөлмөрч айлыг зорьсон юм а. За бид тэр одоо энэ байцаа тариалсан талбай дотор ороод ирсэн юм байна. Тэгэхээр байцаанууд маань эртний байцаа гэж бас гараад ах шиг байна. Энэ жил бас яг нэг цаг ураас болоод гаргүй эсвэл угаасаа энэ нөгөө байцаа чи эртнийх орих гэж 2 янз байдаг байхгүй сорт. Тэгээ би болохоор эртний юу яана. Энэ би болохоор энэ байцаагаа эртний байцаа тарьдаг. Эртний байцаа яагаад тарина гэхээр чинь би энийг чинь 3 сарын 10 дээр өөрөө хийгээд өрсөлгээгээ хийгээд тэгээд 4 сарын сүүлээр уг нь чинь 4 сарын 15 мангад баг гарах хэрэгтэй байхгүй юу. Тэг арай гарч чадахгүй саргаад би яг 5 сарын 5-нд гаргасан. Тэгээ одоо миний энэ бол 7 сарын 10 гэхэд байцаа маань одоо энэ. Одоо ерөнхийдөө энэ боох тийш андаал одоо ингээ хонч хэлж байгаа. Би одоо хүлэмжиндээ болохоор амтад чинжүү өгөрцөй тарьдаг. Тэгээ одоо чинжүү маань одоо бас юу яаж байна? Анхных нь бас нэг жижиг ингээд юу гарцсан байна. Жимс маань гараад эхэлсэн байна. Ямар ч 7 сарын 10 гэхэд би анхны жимсээ идчих байх гэж бодоол байна. Хол ойрын аян шиж ядарсан хүмүүсийг ая тухтай тайван байлгаж их орныхоо хөрсөн дургасан жимсгэн төрөл бүрийн нарийн ногоо гээд жинхэнэ эко хоолоороо зочдоо дайлах ашид зочид буудал.
тав тухтай, халуун хүйтэн устай яг л Улаанбаатарт тухлан суугаа тоглох сууцыг санагдуулмаа. За манай байгууллага 2017 оны 10 сард ашиг кофе нэртэйгээр байгуулагдаад одоо хүртэл үйл ажиллагаагаа явуулж байна. Иймд манай байгууллагад хот хөдөө орон нутаг эргэн тойрон сум байгууллага сумдуудаас олон зочин төлөөлөгчд ирж өөрчлүүлж биднэрд баярлсан талархснаа илэрхийлж явдаг. Түүнд нь бид нар маш их баярлж явдаг. Зам дагвал хөгжил ирнэ гэдэг Сэлэнгэ аймгийн Ерөө сумаас бэлтгэсэн Сэтгүүлчийн томилолт нэвтрүүлэг маань энд хүрээд өндөрлөж байна. Уултай, талтай, унттай, устай, тариатай, ногоотой, тал бүрийн авьяастай, өргөн сайхан сэлэнгээр овгулсан Ерөө сумынхан Ерөөл дүүрэн дэлгэр сайхан намартайгаа ийхүү золгож байна. 95 жилийн буурал түүхийг өртөөлөнхөн өсөж дэвждэг тариа буудай адилаар энэ сумын хүн амын тооч жилээс жилд өснө нэмэгдэж байна. Нийслэл Улаанбаатар хот руу биш, их нийслэл Улаанбаатараас тус сумыг зорих нэгэн жим хэдийнэ үсчээ. Давхар хүчилттэй автозам, төмөр замаар иргэд тааваараа зорчиж, их орныхоо 408 хүст хүрэх газраа саадгүй хүрнэ. Ийм сайхан нутгийн эзэн нь болсон нутаг усаараа бахархаж омгшиж явдаг мянган ерөөчүүдтэй Монгол улсын атар газар эзэмсний яруу алдарт түүхт 60 жилийн ойн баярын мэндийг хамтдхан хүргэж өнөөдрийн нэвтрүүлгээ өндөрлөё. Аруу сүний